хувцас яг 9 мэдээний цэслэл хийхээр яг бодит амьдрал дээр ямар өөрчлөлт гарсан юм гэдэг талаар л жоохон мэдээлэл өг гэж бодсон. Тийм. Яг л одоо нэг юм бяцлагд явснаас их тайван болсон. Им им ерөөс хэргэлж уухаа байсан. Аа. Ямар ч юм. Хэр хугацаанд явж байгаа юм бэ? 3 сар. Оо тэгээ тайлстаас тэгэл яваалгаа юм. Яваалгаа. Асуудалгүй өглөө болгоо ирээд хэлчихэнтэй явж байгаа. Тийм. Энэ юмш нөгөө би жоохон өдөр нөгөө юуны зүсний алганд орсон. Аа за. Тэгээ зүсний алганд орсон чинь имж тэг чи зүрхэн дээр анхаа зүрхэн яваа гэсэн. Анхаараа гараар гэсэн. Тэгээ зүрхний бичлэг хийлгээл. За. Тэгээд юм уу гэж явж байгаа л гээд энди нэр гоё юм байна гэдэг энд ирээл. Аха. Тэгээд юм юм хийж гал ерөөсөө бичлэгт л яваад байна. Одоо бүр юм уухгүй юм. Ерөөсөө. Тэг болоод байна уу? Болоо. Даргаар чигдэхгүй байгаа. Энэ 50 сайхан болоо. Аха. Урд нь яг ингэдэг нөгөө нэг жоохон би хямарч байгаа үед ямар хөөсэй. Урд нь би хитэн сар явсан гэнэ 3 сар гэсэн. 3 сар. Аа 3 сар явж байна. Ямар мундаг юм бэ? Тасралтгүй л яваад байгаа юм. Тасардгүй нэг тасардгүй шүү. Би өдөр болгоно. Өдөр болгоно. Харин би таны яг өдөр болгоно хараад. А бас энэний хатараа өглөө ирж ин тээч тэгээд цаад. Тэг гэжтэй. Өдөр болгоно. Сайн биш. Аха. Тэгээд 90-50 тэгээд сайхан унтдах юм байна л да. Нэг өглөө жирэх нь гайгүй болцсон. Тэгээд нэг амьсгаадаад байх нь гайгүй болцсон. Зүрх ингээл нэг жаахан уурлж ярахаар юм шүү дээ. Цичрээд байдг нь тийм байхгүй болцсон. Оо цац. Болж байгаа юм тэгээд тийм болоо. Юу н урд нь ингээд та ингээд одоо юу гэдгийг байн ба одоо юмд их санаа зовчих юм уу одоо тэрийг яадаг вэ энийг яад илэрч гисэн иймэрхүү бодол юу н байдаг уу эсвэл өнгөрсөн байх юм бэ урд нь юу н байдаг гэсэн үү танд урд нь байнг л нэг өнгөшөхтэй хатгал тэгээд ингээд байдаг гэсэн чи аха одоо болохоор одоо тийм байхгүй нэг юм санаа зовхо байц нэг л 50 л нэг л 50 өмнө л байгаа юм аа гэрийнх нь юу хэ Манай гэрээхэн болохоор манай хүн бол явуул гэдэг. Яв явуул гэж байна. Явж. А цайны зүсний үед ер нь ямар хөө өөрчлөлт гарч байна? Та өөр анзаарч байна уу? Цайны зүсний үед гэхгүй. Аа. Гайхах байх шүү дээ. Гайх байна. Шууд гайх байна. Чаран шингэн гайх байна л гэдэг. Аа. Надад бол та их л сайхан л харагдаж байна. Өнөөдрийн хувьд бол надад бас ус. Тийм. Аа. Яг өвчтэй байх үе ч юм одоо нэг юм уужсан үе шүү дээ. 3 сарын өмнө тий. Тэр үеийн таны ер нь биеийн байдал ямар хөөсэн бэ? Тэр үеийн байдал хүнд хөнгөн байсан. Даралт ихтдэг байсан болцсон. Хөл өвддөг байсан, яс уралттай. Аа за. Нуруу юунда тэр мэржээс өвдөж барахгүй л хэрэг шүү дээ. Өө цац. Ерөөс ямар ч юм нэх өвдөхгүй. Тийм өвчм юм тангараас өргөлөх болцсон байна. Аа. Тэгээ энэний та ер нь юу гэж бодсон? 9 мэдэн тасгал хийх хийгээд Яг одоо яат юм бэ хүнд ер нь бодит амьдрал дээр нэгдүгээр төрөл тайлсан тайван болж нэг эрүүл болж юм тийм эрүүл зүйл юм биш аа ямар учраас энэ ингэж эрүүл болгоод байгаа юм бол юу гэж бодож байна сэтгэлээс цаа төвлөр шимэл сайхан юм бэ нэ аа хүнд өөр дүмөгч ин гэсэн гэж бодож байгаа шүү аа эрүүл нь эрүүл сайхан болоо би бол гэртээ байгаад жолоо та манай хүн бүтээр хоёул өвчсөн манай хүн ч хүнд өвчсөн Аа за за. Тэгээд би ямар та оо хоёр зэрэг өвчтэй болохоор бас хэцүү юм байна. Би ерөөсөө тэр юм тавиаггүй юм тийм байгаад. Аа. Явсан. Аа. Бэлтгэл цухтаа тэгээ ямар нэг 3 сарын хугацаанд тэчнээ хэмжээний мөнгө рүү. Бэлтгэл. Аа. Нэг хөрсөн байхгүй харин ай картлаа авсан. Аа. Мөнгө өрөөгүй юу? Сайн байна шүү дээ. Багш нар мөнгө аваагүй үст дээ. Бэлтгэл зааж өглөө гэж. Аагүй үст дээ. Тийм. Одоо л та ингэ бие даагад тийч чадна үстэй. Үргэлжлүүлээ. Тэ? Одоо хүнд зааж өгч чадах уу? Би өгөөд хүүхд мөхтэй зааж өгдөг. Оо ямар мандыг. Хүүхдэд зааж өгвөл. За за. Тэгээд одоо манай хорооных хорооных нэг ирж байгаараа л гэлэх. Аха. Хүний үлдэж чад энэ 9 сар гаргаад усаа нэг цоглараад нэг цэцрээд ирдэг штэ. Тэр үед л манай үсгэн дарга ирж чинь. Би хүн цоглуулж яаж. Чи нэг зааж өгөөрэ гэдэг юм тий. Ер нь ол нэг ойролцоо 3 хоног заагаад өчт. Тэгээ тэр ахмадуудын байр гэж байгаа шүү дээ тий. Ахмадуудын байр гэж байдаг үү дээ хорон дэр? Хорон дэр. Хорооны ахмадын уулзалтын байр энэ төр гэж юм байхгүй юу? Байхгүй. Тэгтээ манай хорон дэр их олон юмтай өрөөтэй. Оо цац. Хэсгийн дараа хорон дэр байтал хурдын зал болоод. За за. Тэгээд яа л гэж юм. Тогтмогч нэг дар байсан байхгүй юу? Оо за за за. Тэгээл тогтмогч бол одоо их мундаг багш болсон шүү дээ тий. Тэгээд тогтмогч тэрийг хэрэгэлдэх. Ашгүй тий ашгүй.